Энэ зя инэрлээ. Тэгээд өнөөдөр хамжлаар гоё гоё танилцуулнаа зүгээр л. За, тэгээд ийм гоё тэмдэглэлийн дэвтэр байгаа. Энийг би миний төрсөн өдөр 4 сарын 28-нд авсан. Тэгээд би нэг хийсэн байгаа, энэ гоё. Дотор нь ингээд дандаа хичээлүүдийнхаа ямыг бичээд, яг гоё хэрэгтэй зүйлдээ үрж байгаа. Тэгээд ийм гоё дэвтэр байгаа. Маш зөөлхөн гоё дэвтэр байгаа. Тэгээд бас энэ дэвтэр манаас надад нэгсэн. Энэ ер нь бол зургийн дэвтэр, би зураг зурхтаа хэрэглэдэг. Тэгээд нэг ингээл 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 ингээл. Би танаас амар гоё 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 зураг үзүүлэх үү? Энэ та. Энэ яг жинхэнэ юм шиг харагдаж байгаа зү. Манайхан зүйлүүд яа үнэн тасарсан заяа. Тэгснэ штэ, амар гоё зүйл байгаа заяа. Тэгэхээр хардаа, амар гоё байгаа зү. Тэгээд ийм зүйлүүд ер нь зурсан байгаа. Тэгээд ийм тэмдэглэлийн дэвтэр. За, тэгээд ийм squish байгаа. Оо, энэ пиктор шүү. Вау. Үнэн нь маш гоё, marshmallow. За, ийм телефоны асар байна. Гоё зүйл. За, тэгээд ийм slime байна. За, хэдүүл задалж үзье. Энд яг харагдаж байгаа шиг юм хар биш шүү. Үзмий ягаан. За, тэгээд нэг ийм зүйл байдаг юм баа. За, тэгээд надад өшөөр гоё гоё зүйлүүд байгаа. Тэгээд дараагийнхаа бичлэгээр миний гоё гоё зүйлүүдийг хараарай. Дараагийн бичлэгтээ уулзах хүртэл түр баяртай.